За Хөвсгөл аймгийн Их Ус суманд хүрэлцэн ирсэн байгаа. Их Ус суманд одоо хуурай сүний үйлдвэр байгуулагдаж байгаа юм байна. Энэхүү одоо хуурай сүний үйлдвэрийн үйл ажиллагаатай танилцсанаа. За тэгэхээр Монгол орны хэмжээнд бас нэлээд олон аймаг сумуудад бас энэ хуурай сүний үйлдвэрүүдийг байгуулж байгаа гэсэн юм сургийг сонссон байгаа. Ямар ч Их Ус суманд бол энэхүү хуурай сүний үйлдвэр бас байгуулагдаж байгаа юм байна. Я сайн байцхан уу? Сайн байна. Та бүхэн өдрийн минь хүргэе. Сайн авч ирлээ. Сайн авч ирлээ. За ингээд Монгол Dry Milk компани одоо их уултах салбарын менежер их төр гэсэн тийм ээ. За танд өдрийн минь хүргэе. Сүнийхээ үйлдвэрийг танилцуулаач. За манай сүнийхээ үйлдвэр сая 2017 оны 6 сарын 24-нөөс үйл ажиллагаагаа эхлээд явуулж байгаа. Танд төгсөөр хэмжээ суулгууллаа. Аа. 24-өөс эхэлж хуурай суу гаргах үйл ажиллагаанд орсон ажиллаж байна. Сайн нэг үйлдвэрийнхээ юунаас танилцуулъя. Энэ одоо суу хурд гаргах зүй юу? Шинжилгээ хийх дөрвөн төрлийн шинжил гараар шинжилнэ. Аа энэ суу шинжилх багцын дээр одоо 7 төрлийн шинжилгээ гардаг магж байгаа. Аа. За энэ суу авах зүй маань байгаа маа. За. За ингэ суугээ Энэ сав руу хийх үү гаднаас ирж байгаа. Компаниас ийм туцхай нээж сав бэлтгэж өгч байгаа. Зориулалтын сав байна. Сүү бэлтгэж хүмүүстэйгээ гэрээ болоод энэ савар хангаад. Аа энэ саваараа сүүгээ зөөдөг байгаа. За. За. Бас ер нь одоо Монгол орнд одоо өргөө удам нутгтаа болохоор шингэн сүүг бол найс чаашнуудад тээвэрлэхэд бол мэдээж хэрэг. Одоо хугацааны хувьд одоо хадгалтын хувь зөөвөлтийн хувьд одоо бас хугацаа их шаардлагатай учраас шингэн сүүг бол одоо төв сорин руу явуулахад хүндрэлтэй байдаг. Тийм учраас бас хуурай сүний үйлдвэр бол одоо Монгол усад их тохиромжтой байх юм болоо да тийм ээ. Тийм ээ. За ийшээ одоо сүүгээ шууд хийнэ гэсэн үг үү? А сүүгээ шүүгээ. Шүүгэн. А энэ жиллүүрт энэ заагаа За яах вэ залгаад яах вэ? А энэ жилдүүр тавга тэр хийлэр нь хэлэхгүй юм лээ. Энэ ноцоосоор хөргөх төхөөрөмжлөгөө шахдаг байгаа. А зүйн. А сүүний ер нь одоо бидний хүний хамгийн хүндрэлтэй байдаг асуудал бол гашлалт байдаг. А гашлалтын асуудлыг шийдэхдээ хөргөхс төхөөрөмжлөн дээр шийдвэрлж байгаа. А сүү саасны гадараа ер нь малын биенээс бол малын халуунтай гардаг. А тэрний богн хугацаанд өргөсөн тохиолдолд сүүний гашлах чадвар нь маш ихээр багасдаг байгаа. А зүйн. А ингээд сүүг авсан дараа хөргөлт хийв. А хөргөлт явж гарах ба. А энэ үйлдвэрл явуулах процессын дунд гарах ба гэсэн энэ хөргөлт төхөөрөмжөөр шийдвэрлэж байгаа. Хөргөлт төхөөрөмж нь болохоор автомат тохируулгатай. А энэ 5 градусын 2-оос 5 градусын хүйтэн болтер асууг хатгаж үйлдвэрл явц хүлээх. А тэр дунд гарах ба гэсэн үрдүүлж ажилладаг. За эхлээд сүүгээ авлаа тодорхой юм градусын температурт одоо хөргөлтөө явуулж хад үйлдвэрлэлд оруулахаас өмнө бол бэлэн байдалд оруулах нь шүү дээ. За тэгээд дараа нь яах вэ? А дараа нь сүүгээ энэ суугаар татаад а үйлдвэрлэлд автоматчсан байна. Аа. А энэ одоо тогооны хэсэг сүүгээ халаах хэсэг. За одоо 70 градус 90 градусын хооронд халаа энэ тогоо. Аа. А тэгээд энэ болохгүй Вакуумчсан одоо агарын өөрчлөлтийн сорж авч өтгөрүүлэх механизм одоо машин тархах хөрөмж. Одоо вакуум үүсгэж вакуумаар өөрөнд сарвал айлс нь одоо өтгөрч одоо 50 хүртэл өтгөрүүлсэн сүүгээ. Аа. Ил шугам ил татаад энэ шугамар юу дээ? Аа. Айн уугаар юусын уугаа энэ хатаах төхөөрөмжөнд оруулж хуурай суугаа үйлдвэрлэдэг байгаа. Аа за. А хуурай суу маань энэ хоёр бартахаар одоо хуурай суу болоод энэгээр гарч ирэх нь байна. За. За тэгээ дараагийн гол юу болох вэ? Ер нь үйлдвэрлэл явагдах донд одоо шугамд хусам үүсэх, тэгээд сүүний хадгалтын үүс нь гашлалт машлалт үүсэх асуудлыг шийдвэрлэх зорилгоор тэр цэвэрлэх төхөөрөмжийг суулгасан байгаа. Айн зөвлөгөөнд нь болохоор шүлт, хүчил, халуун ус гэсэн 3 дамжлагтай. А нэг дамжлал цэвэрлэгээний явцад 5 дамжлагаар цэвэрлэдэг.
А ийм бодис байгаа. Шаар энэ тодорхой хэмжээний концентрац найрлагатай. Энд найрлага байнга болж байгаа тул бид бүхэн дээр бас шинжилгээ ажиллах байгаа. А энэ нь халаалт болоод бусад юунууд нь бас автомат шарах самбартай тэндээ самбараар зохицуулагчдаг. А ийм үйлдэл байгаа маа. Одоо ер нь бүр автомат юм үйлдэл шүү дээ. За тэгээд А энэ ингээд миний үйлдэл авах. Энэ тань хүмүүс авах. За. Түүний энэ гэж бид хэлдэг юм аа. Түүнийг Баг юу амстай. Ерхэтэй нөгөө саунууд нь. Сүүг авч ийм савар зөөвөрлөх нь шүү дээ. Зориултыг. Наач чинь. Одоо чинь сүүг бол ингэ ерөөсө янз бүрийн савар зөөгдөг байгаа шүү дээ. Одоо юу гэдэг. Хамгийн гол нь сүүний гашлах юм бол тэр савны одоо бэлэнгийн хариун цэвэр. Савны хариун цэвэр тээвэрлэлтийн явц энэ гурав дээр л гашлахт үүсэж байгаа. Аа. Тэр нөхцөлийг одоо бууруулах зорилгоор малчтайгаа тодорхой юм дээр сургалт хийж байгаа юм. Бэлэнгийн хариун цэвэр А тэгээд сүүгөө саасан дараа ахгүй нөхцөлд хөргөх. Одоо бүх тодгийн хүүхдүүд ус одоо бүлэг шалтны хүүхдүүд усаар хөргөх тийм үг зөвлөгөө өгөн. А ер нь бид бүхэн энэ холоос тайвруулах 60 км саасан 60 км газраас өөрчилж байгаа. Энэ явцад бол хадгалахгүй гашлахгүй байх нөхцөл бид бүхэн марчтайгаа ярилцаа зөвлөлтөд одоо шийдвэрлэлцээ ажиллаж байна. Тэгээд зориултын саунд нь аваад авчрах нь шүү дээ. Зя ингээд Хөвсгөл аймгийн Их Ус суманд Монгол Драй Милкийн бас нэгэн салбар одоо шинээр үүд хаалгаа нээгээд удааг байгаа юм байна. За тэгэл энэ дэс бүх зүйлээ компьютероор одоо удирдах нь шүү дээ. Компьютер одоо манай хөдөлгөөний үйл явц нь болохоор онлайнэр цаад төв компанидэр хянагдаж байгаа. Оо за за. А энэ болохоор бэр модем, бэр интернет одоо инновацийн модель а тэгэл үйлдвэртэй бэлтгэх явц, үйлдвэрлэлийн явц, зүүн хөл авах дамжлаг дээр хяналтын камер тавьгаа. Аа. А хяналтын камер дээр тэр санх одоо юу гэдэг төгөөр нь ч тэнд байна. Тэгэхээр энэ тэгэхээр одоо эн чинь нийт Монгол улсын нэлээ олон аймагт, нэлээ олон суманд одоо юу лээ 60 орчим салбар байгуулагдана гэлөө. Тийм, энэ жил 60 орчим 60 үйлдвэрлэл, энэ жижиг үйлдвэрлэл асуу орнуудад үйл ажиллагаа явуулахаар А тэр Монгол Драй Милк өөрсдөө компаниас шийдвэрлэж ажиллаж хөрөнгө оруулалт шийдвэрлэж ажиллаж байгаа юм лээ. А энэ бол манай үйлдвэрлэл Монгол улсын хэмжээнд бол анх гэсэн үйлдвэр өдөө орнот их үүд. Тийм байна тий. А тэгээд манай үйлдвэр маань одоо хоногт 5-5 сүүл литр сүүг үлээ авах шатартай. А 5-5 сүүл литр сүүг боловсруулаад өөрөө сүүг боловсруулж тийм үчин чадалтай үйлдвэр байгаа. А ингээд цаашдаа сүүний орс гарцсан нэмэгдсэн тохиолдолд үйлдвэрлэлийн хүчин чадлыг нэмэгдүүлэх хүртэл арамжаа өгнө гэсэн тийм менежменттэй ажиллаж байгаа юм байна. За ингээд одоо эхний ээлж нэг Монгол орны аймагуд сумуудад нэг 60 орчим одоо ийм салбар жижиг үйлдвэрүүдийг байгуулад энийг бас ерөөхдөө төвдөр нь одоо хянжээдэг бүх одоо үйл ажиллагааны өдөртөн зохион байгуулж байгаа ийм одоо сүүний хуурай сүүний үйлдвэр одоо Монголд улс орон даяар одоо нэвтэрж байгаа юм байна. Тэрний одоо анхдагч болох одоо эколийн салбар дээр ирж бас нэвтрүүлгээ бэлтгэж таахынд хүргэж байна. За ергид одоо хуурай сүмийн одоо боловсруулагдаад гарч ирсэн байлыг бас харуулж чадах шүү. За ингээд нөгөө нэг одоо сумын ард иргэдийн сүг одоо яг одоо стандартын дагуу одоо шинжилгээний журмаар аваад тэгээд баталгаатай сүү хуурай сүүг бол ингээд жинхэнэ орчин үеийн технологийн дагуу гаргаж ирж байгаа юм байна. Энэ бол одоо хамгийн гол нь одоо бид бүхний моллын тоо толгой дэндүү олширлоо гэдэг асуудлыг шийдвэрлэх бол хамгийн гол нь одоо моллыг моллын орлогыг одоо нөхөн тооцохын нөхөн орлогыг ордуулах одоо малч одоо өөхөлтэй ганцхан нядлагынхаа үед л ганцхан мөнгө болж байгаа шүү дээ. А тэр хэлбэрийн өөрчлөлт одоо орлогыг нь ордуулах тийм том нөхцөл боломж үүсэж байгаа. Мадас гарч байгаа түүхүүдийг бүтээтгүүний бүрэн ашиглах нөхцөлийг бүрдүүлж байгаа том хөрөнгө оруулалт болж байгаа. Тэгээд одоо малчд хүртэл одоо ингээл нэг чинь сүв цагаа хот суурин руу явуулж чадахгүй тэгээд одоо үсрээд л одоо цагаан эдээ ааруул ээзгэ хийдэг. А гэтэл одоо энэ бас шингэн сүгэ зориултын үйлдвэрт нь авчирч шинжилгээнд одоо хамруулад ингээ өгснөр тодорхой хэмжээгээр малчтын маань бас орлого нэмэгдэж байгаа тийм ээ амжиргаанд одоо хэрэгтэй юм болов
А цаашлах нь Монгол улсын эдийн засгт маш хэрэгтэй. Монгол улсын эдийн засаг одоо гаднаас хувь асуу бол импортоор маш их оруулж ирж байгаа шүү дээ. Дотоод ийм их малтай байж 3 сая хүмүүс одоо гаднаас сүү аавна гэхээр одоо инээдтэй шүү дээ. Тэгэхээр одоо энэ зүйл бол тун утгахгүй арилгах юм байна. Монголчууд 100% өөрсдийнхөө одоо хувраа сүү болон бусад сүүн бүтээгдэхүүнээр 100% хангаад цаашлах юм бол гадны орнлоо одоо экспортлох одоо энэ үүд таалга бол нэгдэж байна. Одоо нэгдэж байгаа юм. Сайхан үйл явдал бол одоо болж байгаа юм байна. Тэгэхээр энэ хөө Монгол Dry Milk одоо компани хамт олонд одоо бас цаашдынх нь ажил хөдөлмөрт өндрөөс өндөр амжилтыг хүсье аа. Энэ мэтчлэн одоо Монгол улсын 21 аймаг 330 сумд бас энэ хөө жижиг үйлдвэрүүдийг байгуулснаар одоо Монгол улсад маань хэрэгтэй. За сум орнуудад хэрэгтэй. Ийм сайхан одоо бүтээн байгуулалт, ажлын байр бас бий болгож байгаа нэгэхэн одоо зүйл юм болоо. За ингээд баярлалаа. Хэсэг хугацаанд бас үйлдвэрээ танилцуулсан явдалд. Инх төр ах тийм ээ? Тий. За инх төр ах бас сайхан боломж болгоё. Энэ завшааныг ашиглан та Монгол орон 21 аймагт оршин суугаа одоо найс нөхдөдөө нийт монголчуудаа бас энэ сайхан өдрийн гал халуун мэдлэгийг төвшүүлнэ үү. За энэ хөдөө орон нутгийн малчтын орлогыг нэмэгдүүлэх Монгол Улсын Засгийн газраас хэрэгжүүлж байгаа махсу хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд санаачлагч ажиллаж байгаа Монгол Dry Milk компани хамт олонд одоо баярлал талархаж байгаагаа илэрхийлье. Түүнээс гадна энэ хөрөнгө оруулалтыг татаж ажиллаж чадсан энэ бас энэ тандох төхөөрөмж одоо хөдөө орон нутгатаа бол эрчим хүчний их үүсвэр тэгээд усны их үүсвэртэй маш их нагт уялдаатай байдаг. Энэ асуудлыг шийдвэрлэж чадсан сум орон нутгийн удирдлагуудад бас талархаж байна. Энэ ч сум орон нутгад бол том хөрөнгө оруулалт орж ирж байгаа. Энийг дагаад 3 хүний ажлын байраар хангагдаж ажиллаж байна. Нөгөө талдаа энэ малчтын орлогын нэмэгдэх. Орлогын нэмэгдснээр малын тоо толгоо багасгах, төргийн бүтцийг чанаржуулах ажил одоо энэнтэй уялж шийдвэрлэгдэх юм байнамаа. Тэгээд энэ ажлыг хийж ажилласан энэ компани болон сумын удирдлагуудаа баярлалаа. Тэгээд нийт монголчуудаа, нийт монголчуудын бизнес эрхлэгчдийн ийм их санаачлалыг орон нутгад хэрэгжүүлж ажиллаарай гэж хүсье. За, Хөвсгөл аймгийн Тариалан сумын эрүүл мэндийн төвийн үйл ажиллагаатай танилцахаар ирсэн байна. Тус эрүүл мэндийн төвийн дарга Долом Сүрэнтэй уулзж байна. Танд өдрийн мэнд хүргэе. Хэдэн хонд танаа эмнэлэг байгуулагдсан үйл ажиллагааны талаар мэдээл өргөнө. За, манай эмнэлэг болохоор 1937 онд анх үүсгэн байгуулагдсан байна. За, тухайн үед бол одоо 2 гэртегээр 6 ортогоор үйл ажиллагаа эхэлсэн гэж одоо түүх маань бичигдсэн байж тийм үү. Одоо бол манай одоо энэ эмнэлэг маань бол одоо 3 дахь байрлал нь болж байгаа. Одоо энэ эмнэлэг маань суурь бол 1986 он 57 онд жоохон аргаар ашиглалтанд бол орсон байдгийн. Тэрийг бид бол одоо гэрлэх юмч маань тухайн үед бол одоо жоохон аргаар одоо энэ үйл ажиллагааг ашиглалтанд оруулсан болохоор бас дайжгүй бид нар бас орчин үеийн тогтой байранд бол бежитийн одоо энийг бол өдөр сар жил болгоно одоо орсон засвар юм аа гэхэл хэцсвэр юм аа гэдэг. Одоо харин баяртай мэдээ байна гэвэл одоо 2018 он 9 сарын 1-нд бол одоо шинэ үйл ажиллагаа болох эрхэн нэгдчихэд ингээд байж байгаа. За, эрүүл мэндийн төвийн маань эмчилгээний тоног төхөөрөмж нэг хувьд хангалт ямар байдаг вэ? Эмч боловсон хүчний хувьд бас ямар байдаг вэ? Ер нь бол одоо нэг анх шатны сумын эмчилгээний бүтэц зүйл ажиллагааны стандарт гэж юм бол байж байгаа. За, тэрний дагуу бол манай хүний нөөцийн хувьд бол 100% хангагдсан. За, ер нь бол сүүлийн жилүүдэд бол нарийн мэрэгчлийн тосломж үйлчлэгийг сумын иргэдтэй зөвлөе гэсэн гол зорилтыг бол тавьж ажиллаж байгаа. Яг л гол суманд бол өвшил их байна. Энд бол одоо бас тэр өвшил их байгаа аслагдсан гэдгээрээ бид нар хараад сууж болохгүй. Сумын төвшөнд ер нь бол аль чиглэлээр нарийнсан эмчлэг байх ёстой тэр бол 100% бүрдүүлж чадсан. Одоо сүүлийн 3-4 жил бол манай хүүхдийн нарийн мэрэгчлийн эмч 2-та байна. Дотрийн нарийн мэрэгчлийн эмч 2-та байна. Эмэгтэйчүүдийн нарийн мэрэгчлийн эмчтэй замун одоо уламжлалтын эмчиг бол одоо сүүлийн 2 жил билдэж байна. Одоо сургалтын 50% орчид явж байгаа. Эмийн бас эмчлэг бас сахийн төвшөнд төлөв хөгжүүлэхсэн зэрэг тавьж байгаа. За, дунд мэрэгчлэгчнүүдийн хувьд бол бас мөн одоо нарийн мэрэгчлэг нэгсэндээ нарийн мэрэгчлэг тосломж үйлчлэгийн багийг одоо иргэдтэй ойртуулъя гэсэн зорилтыг бол тавьж ажиллаж байгаа. За, тэр донд бол одоо манай хэрчим эмчлэгчний солигчтой болсон байна. Мөн одоо хүүхдийн нарийн мэрэгчлэгийн солигчтой болсон байна. Ингэснээр бид одоо хүүхдийн яралтай одоо тосломж үйлчлэгийн үед бол багаараа тосломж үзүүл, хэрчим эмчлэгчний яралтай үед бол багаараа тосломж үзүүл, эмэгтэйчүүдийн тосломж үйлчлэгийн үед бол багаараа тосломж үзүүлэх
замун одоо уламжлалтын одоо багийн тусламжийг бас цаашид нэвтрүүлэхийн зорилтыг тавьж байгаа. Бүтэц үйл ажиллагааны хувьд 100% хангагдсан. Одоо ийм хамт олон байгаа. За мөн одоо миний хувьд бол одоо ажилчдаа мэрэгшлийн хувьд мөн одоо боловсруулалтын зэргийн хувьд бол одоо төлхөө одоо мэрэгшүүлэх гэсэн гол зорилтыг тавьж байгаа. За мөн ахлах тэргүүлэх зэргүүдийг бол хамгаалахт нь дандаа дэмжлэг үзүүлж дотоодын болон гадаадын сургалтанд бол сургалт бол байнгын одоо төлөвлөлтийн дагуу дэмжиж тасралтгүй сургалтын одоо төлөвлөгөөтөл явж байгаа гэдэг та. Сумын төвшөнд бол одоо ер нь бол манай хөсөл нутагч нь өөрөө өндөрлөг уулархаг газар байдаг. Энд бас хүчилтөрөгчийн хаамж хэрэгцээ гэж одоо байгаль цагуурын онцлог бол хүний бид бас их нөлөөлөх юм аа. Энэ дээр үндэслээд бол зүрх судасны хөвшил бол их байдаг. За нийт өвчлөлийн бол бараг 80% бол одоо л нуулын дундаж үзүүлэлтэй бол адилхан байж байгаа. Зүрх судасны хөвшил даралт ихсэх хөвчлөл. За мөн одоо хоол боловсруулах замын өвлийн үндэ бол амьсгалын дэд замын халдварууд ихтэй. А мөн одоо бөөр одоо нуруу одоо ер нь бол өвдөлтөөс сүлээд л их байна. Одоо хөдөөний нөхцөлд бол одоо бас нэг юу гэдэг юм дээр ард иргэдэй маань өөрсдийнхөө биеийг хамгаалахгүй, уршин сэргийлэхгүй. Нөгөө л одоо тэр одоо уламжлал одоо нэг байнгын одоо юу гэдэг аж ахуйн энэ ажилласан нөлөөлт юм, орчноос нөлөөлт юм. Нурууны өвдөлт бол бүр одоо илүү одоо гоор нууны хөлт бас давхар байж л гэдэг. Энэ одоо хятад мотоцикл их өндө үлдсэн шүү дээ. Тий. Энэ мотоцикл бас унах хүмүүсийн одоо бөөр нуурд бас их нөлөө үзүүлдэг байж магадгүй тий. Хүмүүс тэгж л ярьд юм шиг шүү дээ. Хуучин дээрүүд бол хүмүүс ч одоо амтан дээр сууж өгдөг гэсэн тий. Морин дээр сууж өгдөг гэсэн. Амтын юм чинь бас тэр чинь өөрийнхөө нуруу юугээ ботсон ч гэсэн явдал нэг өөр. Тийм морин дээр суугаад хоньмоллаа хариулах бас нэг өөр шүү дээ. Одоо л ерөөхдөө амьдралынхаа юг дагаад дандаа мотоциклээр одоо энэ малдаа явдаг болцсон. Тэгээ нөгөөх нь бас нуруу туруу гөөрөнд ачаал өгдөг байж магадгүй л гэж яриад байна. Та энэ дээр юу ч утга юм бэ? Мотоциклийг бол үнэхээр одоо хуйлаа барьдаг болвол тийм 21 наснаас дээш унах хэвээр А зэрэглэлийн төвтэй юм аа унах хэвээр нөгөө хамгаалах хувц зэрэглэлийг бүрэн хэрэглэх хэвээр хурдаа зөв тохируулах хэвээр ядаж тэрийгэ барьж чадахгүй шүү дээ. А дээр нь одоо хөдөөний тэр чинь одоо жишээлх юм бол тэр үйлдвэрлэж байгаа газраа баг засмал дээр явах зориултаа гарч ир тийм байгаа. Хэвчээл чи одоо энэ бартат замаар явж гээ, хурдан хатруулж явж гээ. Дээр нь одоо ярих сакторуулах юмдаа хэрхэлж явж гээ. Насан хүрээгүй байна. Тийм насан хүрээгүй байна. Малгай өмсөхгүй байна. Малгай өмсөхгүй байна. Энэ болгоноос олж олноороо давхарл сууж байна. Тийм. Яг энэ дээр одоо хяналт тавих гээр сумын хэсгийн төлөөлөгч бол одоо хүч хүрдэг юм уу ганцхан юм байдаг учраас тийм ээ. Тийм. За манай сумын хувьд бол энэ ослын гэмтлийг уулсаа одоо энэ ослын гэмтэл одоо нас баралтанд хүргэж байгаа тохиолдлууд их гараад ирсэн байхгүй юу? Тэгэхээр мэдээж бид нар юу гэж зүгээр суха багаараа хамтаараа бол ажиллаж байгаа. А хэсгийн төлөөлөгч бол одоо сумын төвд бол одоо каскгүй ч юм уу насан туршийн хүмүүсийн хамт мотоцикл хураалцдаг. Тэр тогтолцоонд бол орчихсон явж байгаа. Энийг бид нар бол хамтраа л ажиллаж байгаа. Одоо тэгэхээр бид нар шаардлага тавьдаг энд нэг үзэл төвд явж шалтар та тэгэрэг гэдэг. Тэгтэл эн чинь бас биднэрийн энэ одоо юу гэдэг юм бэ бид нар бүх газруудад ингээд 100% зогсчихсон байна шүү дээ. Тэгээ ингээд бидний хяналтаас гадуур бас энэ бол одоо үргэлжилсээр байсаар л байна. Тэгтээ сэрэмжлүүлгийг ахиу хийснээр бид нар сүүлийн 2 жил мотоциклос ослох юм тэл гарахгүй шүү дээ. Энэ бол бас бидний амжилт. За сүүлийн 1 жил бол. За тэрнээс өмнө бол жил бүр 1 2 3 тохиолдлын тэгтэл энэ төр жил бүртгэгддэг тийм юм бол байсан. Танаа одоо сумын хажуугаар бас нөгөө хурдны зам засмал зам одоо дайр өнгөрдөг гэдэг утгаараа ер нь бол энэ хөдөөний энэ засмал зам бол бас их аавар услах гардыг шүү дээ. Энийний бас дуудлага энэ төр маш их хэрэгтэй л бах та. За 2000 манай засмал зам чинь одоо 16 онд 15 онд манайх ч анх засмал зам орсон байгаа шүү дээ. Тэр үед бол өстой ганц аймагтай биш сумын хэмжээнд онцлогсон хэмжээ нь аваар ослох гарч исэн. За нэг хамгийн том аваар гэхэд одоо газар дээр гэр бүлэр аялж байгаа хүмүүс дөрвөн нас орч дөрвөн маш хүнд гэмтэлтэй байсан. За мэдээж бид нар бол очиход маш хүнд гэмтэлтэй байгаа байна. Дахиад дараагийн одоо дөрвөн хүнийх надаас явуулчихъя гэсэн үгнээс тэрийг бол маш өндөр одоо газар дээрээс ахуулаад шаардлагатай тусламж үйлчлэгийг нь үзүүлээ. Дараа шатлынхаа эмнэлгийг багаар нь дуудаж авчираад тэр хүмүүсээ бол амь насыг нь аварсан байгаа. За тэгээд тэр жилд гэхэд чинь л одоо яг тэр баярын амралтын өдрүүдэд зөвхөн манай энэ тарайлангийн нутаг дэвсгэр дээр өдөр болгонд баг аварын дуудлага гарч ирсэн. Өдөртөө зарим тохиолдолд хоёр дуудлага ирээд нэг рүү гарч явах нөгөөх нь ороод ирэхэд энэ дуудлага маань юм бэ гэдээ эргээд жижигжилт нөгөө дуудлага маань яваа гэд ийм тохиолдол гарч ирсэн. Тэгээд ингэж гарах юм байна гэд одоо сумаас бас анхаарал дараачлалсан нь яг тэр баяр амралтын үеэр нэмэлт одоо пост гаргаад аварал гараагүй.
зам дээр одоо өнгөрсөн жил гисэн гарсан бол бас тэр манаас бидний өвчин зэргэлж чадсан амжилттай хаал гэж үтчихэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ одоо өвчлөлт хүргэж байгаа үндсэн шалтгаанд бол маш их зүйл байгаа шүү дээ. Тийм. Амьдралын буруу дадал зуршил. За ялангуяа хоолны асуудал дээр бол их хэцүү байдаг юм шиг байна. Ялангуяа хөдөөний хүмүүс ч одоо өөх тос их хэрэглэн за тэгээд давсч гэдэг юм уу чихэрч гэдэг юм уу. Эдгээр зөвлөлүүдийг одоо юу гэх юм бууралт тал дээр ард иргэдийн мэдлэг мэдээлэл хэр малчтын мэдлэг мэдээлэл хэр багш байна одоо тийм ээ энэ хоол ялангуяа хооллох тал дээр за сумын төвшөнд бол мэдээж одоо нэг одоо бол нэг эмчлэхээс өмнө уурчлан сэргийл тийм өвдсөн хань биш өвдөхөөс өмнө одоо уурчлан сэргийлж эмчлэе гэдэг энэ зарчимтай бол орчоод яваад байдаг ард иргэд маань одоо тэр олон жил одоо нөгөө өвдсөн хань эмчилдэг зарчмаар одоо эмгийн тусламж үйлчлэг маань явлаа шүү дээ. Энэ бол богино хугацаанд ингээд шууд ингээд солигдох одоо бас боломжгүй юм аа. Энийг бол бид нар өөрсдөө одоо энэ сургалтыг жил болгон одоо эрүүл мэндийн тогтолцоо 21 гээл одоо татлаар хамжиг хэрэгжүүлж байна. Энийг бол одоо жил болгон тогтмол хэвшүүлж хэрэгжүүлж сургалтуудын тогтмол тасралтгүй явуулж ийж баг багаар ч гэсэн хүмүүс эрүүл мэндийн боловсролын түвшинд бол дэвшлүүлэх зайлшгүй шаардлага тулгунтаад байгаа. Одоо буруу дадал зуршил хоол тий буруу хооллолт аа тэгээд жишээлбэл тэрийг ингээл байнгын л ярьж байна өнөөдөр хүмүүс ингээл ярихаар л урдны маань эмчлэг шигс ингээд ярьдаг л байсан одоо нөгөө тгөөл ярьж байна гэдэг юм л одоо маягаар яваад байдаг тэгэхээр одоо энийг өөрчлөхийн тулд бас нэг янз бүрийн дараа сургалтын хэлбэрүүдийг явуулж үзэж байна тий тэгтээ бол энэ бол бага багаар яадаг ч үсэн сайжирж байгаа огцон бол бас сайжирна гэдэг бол бас асуудалтай л байгаа юм ер нь бол одоо энэ хүн буруу одоо дадал зуршлаа ингээд хайж чадах юм бол өвчлөл бол одоо цаана үт юм а гэдэг бол одоо эхнээс нь ойлгож байна. Гэхдээ энийг хийхэд бол ганц одоо сумын эмнэлгээс ингээд яриад суугаад байх юм биш. Манай эрүүл мэндийн одоо газар одоо эрүүл мэндийн яам энийг бол цоцороо ярьж байгаа л да. Цөлүүд бол ирчтэй ярьж байгаа. Тэгэхээр одоо энэ багийн маань үйл ажиллагаа ингээд бүгдээрээ яриад хүн болгон яриад одоо хин нэгэндээ өөрөөр байгаа дүр одоо сумын маань иргэдчихсэн арай богино хугацаанд төсөөснөөс арай наан одоо энэ дадалтаа одоо сурах юм болов 21 дадал 21 дээр буруу зуршлаа хайж чадах юм болов нэг бол одоо жил болгон тогтмол тогтмол төлөвлөгөөндөө оруулаад тогтмолол явуулж байгаа. Бид нар одоо төгтөгөр удиралтаа нэг удаа болжгүй сар болгон одоо ингээд явах зорилттой тавиал ингээд явж идэг. Явж байгаа тундаа сургалтаа хийж идэг, өршин сэргийл хүсэлгээ хийж идэг. Ер нь нөхцөл чинь юунаас үүсэж байгаа юм. Бид нар тэр тамхи хайж хэрэгтэй байна, архи хайж хэрэгтэй байна. Ядаж тэр нэг хөх савны хэрэглээ биш таа. Зүгээр ингээд ороод харахад дандаа л болохгүй юм байж байгаа юм. Одоо тэр хөх савны хэрэглээ гэхэд л одоо тэр одоо хавдар үсгэж контрагент байнга ингээ ялгарч идэг. Энийг ингээ хэрэглэхээр одоо нөөс өөрчлөлтүүд мань хавдар болох юма гэдэг бид нар байнга л одоо зүгээр нэг хальт дуудлаганд ороод гарахтай хүртэл хилээд байвал одоо бас нэг арай өөрчлөх юм болов. Дандаа ингээ заалан сургалтаас л татгалзаал энгийн одоо нэг тийм найс нөхдийн хүрээнд ч юм яриан хэлбэрээр хүртэл бас тэр байнга л дохиотой байнга сургалт мэдээлэлтэй явж ижил тэр хүмүүсийн дадал зуршил өөрчлөлт юм шиг байна. Одоо тэгээ цаашдаа болон сургалтын хэлбэрүүдийг одоо хэсэгчилсэн айл эсвэл бүр одоо ингээд өртөөчилсэн бүр одоо ингээд яг ингээд өөрсдөнд нь ингээд нүдэнд харагдахаар тэгээм хэмжээний сургалтыг явуулж аж хүнд тусах юм болов одоо ингээд зүгээр нэг лекц уншаад зүгээр нэг яриад гарах зүгээр нэг шууд материал өгч хоёр бас зүгээр л болоо тэгээд сургалтын хэлбэрөө цаашдаа богино хугацаанд өөр орчинд явуудах бас мөн тэр орчныг нь одоо дэмжиж өгч тэ эрүүл мэндийн газар одоо тухайн тэр орон нутгийн эцэг цахиргаа яамнаас одоо энэ бодлыг бас барих хаал гэж бодчихсон. Би жишээх юм бол одоо 2016 онд одоо Солонгост бид нар явлаа л да. Одоо Сумдаас 3 ангиас 11 хүн, нийт 14 хүн Солонгосын Согод дүүрэгт очиж бид нар одоо нэгэн ажлын байранд ирэх сургалтанд суусан 7 хоног. За тэнд ингээ харж байхад бол ердөөсөө тэр сургалтын орчин бол үнэхээр одоо нэрээ ямар гоё юм бэ? Ийм орчинд одоо зөвхөн одоо хөшлийн бэрхшээлтэй тий хараа сонсголын бэрхшээлтэй мөртлөө ойлгохоор тийм сургалтын орчин төсөл бүрдүүлсэн байгаа байхгүй. Тэнд ердөөсөө ямар ч юм унших бичих цаасан байхгүй. Зөвхөн хараад яриад жишээлбэл тамхиг ингэж татах юм бол миний одоо идэрхтэнд ингэж нөлөөлөх юм байна. Миний одоо урагт ингэж нөлөөлөх юм байна. Цаашдаа на миний насралтанд ингэж нөлөөлөх юм байна. Хараад гараад явахаар зөвхөн нэг заалыг тэгээ төвчүүлсэн байгаа байхгүй. Тэгэхээр бид нарт ч гэсэн Монголд ч гэсэн одоо тийм сургалтын орчныг л одоо бүрдүүлж өгч ийж бид нарт тэгжээж л тэр одоо гадаадын өндөр хүчлээтэй орны хүмүүс шиг дадалтай өөрсдөө уршин сэргийлээд одоо өөрсдөө хүрээд ирдэг ийм тогтолцоо бол одоо арах юм байна л гэдэг бол ялцчихгүй одоо хүчтэй өндөр явж чадвал харагдгалаа юм билээ. За баярлалаа. За энэ завшингийн ашиглан бас энэ цэгэр дэлгэцээр таныг таньдаг мэддэг найз нөхдөдтэй ахтуу төрөл төрөс одоо энэ сайхан өдрийн мэдлэг төвшүүлнэ үү. За
За юу түрүүнд одоо намайг үргэлж одоо дэмжиж одоо надтай хамтарч ажилладаг хамт олондоо одоо бас эрүүл мэндийн хаан төвийн 80 жил маань одоо бид нар хэдхэн оны дараа тэмдэглэх гээд одоо энэ ажилтай өрмжин. За манай хамт олон болвол үнэхээр одоо чадварлаг шүү. Цаашаа бид нар багаараа шүү одоо хүн ардынхаа эрүүл мэндийн төлөө хамтран ажиллаж одоо хүрий гэсэн зэрэгтэй хүрэх зорилготой тавьсаар ингээд ойгоо өгч байгаадаа бас бүгдэнд нь баярлалаа. Тэгээд мөн одоо манай 80 жилийн түүхийг бүтээлсэн үе үеийн одоо Ахмад ажилтан үе үеийн одоо Ахмад одоо манай хамт олонруудтай одоо бүгдэнд нь одоо бас энэ сайхан одоо 80 жилийнхаа баярын мэндийг хүргэе. Та бүгддээ эрүүлэн хаз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За зөвхөн одоо хамт олноосоо гадна бас манай 10 жилийн ангийн гээл одоо Монголын өнцөг бүлэн бүрт байгаа их сургуулийн одоо төгссөн ангийнхан болон одоо үеийнхэн төгсөгч нарт мөн одоо хайртай одоо аав ээжтэй ахагч нартаа одоо энэ хүү одоо өдрийн мэндийг хүргье. Та бүхэнд дайртай шүү гэж хэлэх юм.